За энэ Монгол Улсын шилжилгээний технологийн их сургуулийн цахилгааны салбарын бүх үйл ажиллагаатай бол миний ухамсарт амжилт холбоотой. Би анх 65 онд Монгол Улсын их сургуулийн цахилгааны салбарт ороод политехникийн дээд сургуулийн анхны төгсөгч болж 70 он төгссөн. Ингээд орос мөржлийг дагаж агаад өөрийнхөө хамгийн дургүй хичээлийн багш болсон. Сайн мэдрэвчлийн техник гэдэг орос багш заадаг байсан, мууч ажилладаг байсан байлгүй. Тэгээд төгсгийн өмнөхөн багш нар мэнд дуудаад чамайг өндөрвчлийн техникийн багш болгоно. Тэгээд би одоо ингээд 40 жил өндөрвчлийн техник гэдэг хичээлтэй зорлодож хамгийн миний дуртай сонирхолтой хичээл боллоо. Загт бид нэг оюутан байхад бол Монгол багш нар зөвхөн байлаа. Одоо манай Сүхбаатар багш, Мэжидтерж багш, Цагаан багш, Мандах багш энэ хэд олол үндсэндээ гол хичээлэг ордог байсан. Дээр нь Оросын мэрэгжилтнүүд 2-3 хүн байсан. Тэрэн дундаас Акимов Анатолий Васильевич гэдэг усан зэрэг байсан Орос багшийг би дагаж энэ сайхан мэрэгжлийг эзэмшиж явсан. Ингээд бид нарыг бол энэ багш нар бол үхээр өндөр төвшөнд сайн бэлтгэж өгснэг бол бид хожим энэ тэн сургууль соёл тэнд явахтаа бол мэдсэн.